тэр үед эвгүй зан харагдсан юм. А би өнөөдөр зааланд 35 наснаас доош насны залуучууд цуглачаад хамтдаа энэ шийдвэр гаргахыг харлаа. Монгол ардын намын удирдах зөвлөлөөс тогтоосон хилцэхгүй гэсэн энэ дүрмийг өнөөдөр манай холбоо хамтдаа хилцээд насныхаа хязгаарыг 39 болохыг үзлээ. Би зарчин дээр зогссон гэдэг түүхээрээ үлдэхийг хүсэж байна. Энэ зарчин дээр би цаашдаа зогсоор байх болно гэдэг хэлхийг хүсэж байна. Манай залуучдын холбооны үе үеийн өрхөл нөхөрлөлийн хамгийн үнэтэй зүйл бол энэ үеэс өлдөх зарчим байсан үе юм шиг. Би хэдэж энэ холбоонд албан тушаалын төлөө яваагүй. Өнөөдөр нийгмийн ашиг тоглоомын залуучдын холбооны ерөнхийлөгчөөр ажиллаж байгаа хугацаанд би төрийн аливаа албан тушаалд аваагүй. Олон олон найзууд манд мэдэх байх, надад бяр дутаж байгаагүй. Бяр дутаж байгаа хэрвээ би хүссэн бол. Хүссэн бол. Би энэ түүхээрээ бас үлдэхийг хүсэж байна. Нийгмийн ашиг тоглоомын залуучдын холбоо маань өнөөдөр хагалт болсон бол тэр нь оюурдны гэдэг хувь хүний төлөө эсвэл оюурдны гэдэг хувь хүн өөрийнхөө төлөө байх гэсэн юм биш шүү. Би нэг ч хүнд намайг дэмжээрэй гэж хэлээгүй. Харин би та бүхэн өөрсдийнхөө 18 жил яваад ирсэн зарчмыг хадгалаарай гэж хүссэн. Тэм учраас би нэр дэвшэхгүй нь ойлгомжтой. А намайг нэр дэвшүүлж байгаа баярлалаа. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. Залуучууд зүр сэтгэлээрээ, итгэл үнэмшлээрээ нэгдэж ирээдүйд илүү шинжлэх гэж урагшлах ёстой юм шүү гэж хэлхийг хүсэж байна. Төрхийн үйл ажиллагаанд амжилт хүсье. Хүндэтгэлтэй хандаж, ардын нам, ардын засаг багтгаа.